Явж залбирсан гэж байна. Явж залбирсан. Тэгээ өнөөдрийн бичлэг Minecraft original Minecraft хэрхэн татах вэ гэдэг хэлэх болно. За, тэгээд мэдээж та бүхэн Google орно. Гэхдээ надад com Google устгацсан. Com com Google хоёр юм бол цаана ялгаагүй л дээ. За, тэнгүүтлээ хайр дээрээ өө тэнэгээ би юу юм. За, хайдаг жишэн дээрээ Make Pack, одоо энийг энэ Minecraft Pocket Edition гэдгийг товчлоод бичсэн гэсэн үг. Тэгээ мо за, тэгээ энэ Make P monster.com, тэгээд Minecraft-ийн хэд чиг хэдийг нь татмаар юм тэрийг нь бич. Алдаас би лав 1 чиг 16 чиг гиг чиг 64-ийн татлаа. За, ямар ч гэсэн би бичээд үзүүлье танд. Monster.com 1 чиг 16 чиг тэг чиг 64. Тэгээд та нар энэ нь бол 1 цаг 16 тамийн шинэчлэлт аймар байгаа. Та бүхэн зургийг харж болно. Тэгээ хамгийн дээд талын энэ байгаач энэ дээр дарна. Тэгэл орно. Тэгээд орж ийн, унсаж байна. Энэ харж байгаа. За. За, ороод ирсэн. Minecraft. За, тэгээд юм блэ. За, тэгээд энэ чинь жоохон доош явуулангуут нь Minecraft тэгээд ийм байгаа. Download Minecraft 6-аас 1, 6-аас 16, 6-аас Т, 6-аас 64 чиг apk. Тэгээд энэ доор нь нэг юм байх ёстой багтаамж нь байгаа. Багтаамж нь тэг байд. Тэгээ энэ цэнхэр үсэг дээр нь дарна. Унсаж байна. Энэ бол би өөрөө YouTube-ээс үзсэн. Гэхдээ Монгол YouTuber-ээс биш. Тэгээ нэг хэлтэд нэг Монгол YouTuber өөрийнхөө санаагаараа, за, тэгэнгүүт хэсэг 5 секунд болонгуут тэнцээ нэг юм гарч ирнэ. Тэгээд энэ бичлэгээ бол нэг Монгол YouTuber миний татсан аргаар татсан байстай над бичлэгээ устгах гээд. Тэгээ би устгасан л та. За, тэгээ мэ download file from server гэж. Тэгээ унсаж байна. Тэр дээр com-ын дээр энэ дээр com гин Google энэ дээр унсаж байна. Би юу Аа, би Wi-Fi-тайгаа ойр татах юм. За, ингээд ийм гарч ирж байгаа. Тэнгүүт л нэг юм гарч ирэн заяа. Тэнгүүт л энэ чинь ок юм уу ямар нэгэн download гэдэг товч байгаа. Тэрэн дээр нь дар. Тэгээ над дээр бол download гэдэг товч гарч ирлээ. Тэгээд унсаж байна. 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 Байна байна байна. Унсаж байна. Унсаж байна. Унсаж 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 байна. За, унссныхаа дараа нь олжээ. За, тэгэнгүүтлээ татаагүй л дээ би. Тэнгүүтлээ юу яа? Ингээд унсаад унсаж дууссныхан дараа нэг зөвлөсөн гарч ирнэ заяа. Зөвлөсөн. Нэг сонин зөв зөвийн тэмдэг байдаг штэ. Тэгээд зөвлөсөн нэг юм гарч ирэнгүүтлээ тэгээд нэг иймэрхүү юм гарч ирэнгүүтлээ нэг энэ нь энэ дээр нь зөвлөсөн байх штэ. Тэнгүүтлээ ингээд дараад дараа гэдэг олцсон. Гэхдээ би балай юм болчихлоо. За, би яг адилхан юм олоод. За, нэг иймэрхүү юм гарч ирэн нэг энэтэй адилхан. Тэгээ энэ дээд талын юм цохидлалтай юм. Бас ийм бичлэг нь жоохон өөр. Тэнгүүтлээ энэ ч нэг install юм уу, нэг ийм нэг товч байгаа. Нэг скол энэ дээр дараад болохгүй байвал дараал. Тэнгүүтлээ дараад ингээд дарангуут л энэ уншигдаж, ингээд татагдаж уншигдаж уншиж байна, уншиж. Тэгэл ингээд тэгээд таны багтаамж чинь дүүрсэн байвал харамсалтай нь энэ open гэдэг товч байхгүй, энэ download гэдэг товч байгаа. За тийм л ээ. Тэгээ down хийгээл. Тэгээ би сая балан татчихлаа. За ийм л ээ. За тэгээд дараа ёо гэж тэгээд ийм л байна. Bye.